За хоёр хажуу талд маань зогсож байгаа. Залуучууд бол хос түлхүүр double key хамтлагийнхан байна да. Өнөөдөр мэндийг хүргэе. За энэ өнөөдөр мэндийг хүргэе. Ба хизээ оржлоо. Ах чинь 11 сард лөө тий. 11 сард очсон баха. 11 сард анх үзвчтэй танилцсан double key хамтлагийнхан одоо энэ хоёр он солигдох мөч хүртэл хугацаанд ямар амжилттай ажиллав да. Хэр зэрэг өөрчлөлт орв танай хамтлагийн тухай? За манай хамтлагийн тухай л маш их өөрчлөлт орсон л доо. Одоо жишээ нь сайтд бас нэг одоо хитэн доо мандэ топ 10 дууны топ мавд явж байгаа. Бас ер нь бол нэлээ дээгэр амжилттай явж байгаа манай одоо. Тэр 11 сараас хойш болохоор шинэ жилийн доо хийсэн байгаа. Сасан шиг гисэн шүү дээ. Яг 11 сараас хойш их юм бол хоёр шинэ орон бүтээл хийгээд байгаа. Одоо ерөнхийдөө он гаргаад бас клипний ажил дотор орох тийм төлөвлөгөөтэй байгаа. Ороны дараах солонгоч шиг таллаа.